Хэнтэй ч хамаагүй хүртэл алхмаар сайхан өдөр биш. Харин тийм ээ. Хөш. Хөөе, тэрийг хар даа. Нөө чиний яриад байгаа хүмүүс үү? Мөн байлгүй яах вэ? Йоо, тасарсан охин байж тээ. Мань энэ охинтой таарах гэж л гурван бараа таслаад өдөр болгон энд ирж суудаг шүү дээ. Шал тэнгийн. Шууд очоод танилцан инстаграм өгөөч хэл болно шүү. Аа, миний зориг хүрэхгүй байгаамаа. Йоо, би тэгвэл очоод найраад аваад гэж заяа. Чам ч найрагдах охин биш үү? Гайсын дунд ямар ч охин найраг. Миний хамгийн дуртай хамтлагийн дуу шүү дээ. Чи яаж мэдсэн? Бүх охид гайс дуртай байдаг шүү дээ. Наа чи мөр миний хамгийн дуртай дуу шүү дээ. Тэгвэл энэ ямар вэ? Йоо, ямар гоё юм бэ? Бүр хамагт орсон зэрэгчлээ. Хоёулаа яаж гайсын сургуулийн баяртай тоглолтыг үзэх. 5 сарын 31-нд Social Bay Park дээр болох юм лээ. Юуг найздаа чиний инстаграмыг олж өгөх гэж ирсэн байхгүй. Тэр найзаа хаяа. Хоёулаа явж гайс үзэж сэтгэлээ сэргээе. Тийм ээ, тэрүүгээр яат. Йоо, сайхан яач вэ?